Дэлхийд гайхагдах Монгол авиасыг дэмжигч Хас банк төллүүлж байна. Сайн байцгаана уу, та бүхэндээ энэ өдрийн мэндийг хүргэе. 144% дугаартай Баян гогтой ирэхээр Ямар үзүүлбэр? Монгол ардын дуу цонхон дээр суусан ялаа гэсэн нэртэй. Тийм дүү. Тийм дүү гэдэг. Оо за за. За за сайн бэлдсэн үү тэгээд? Аа, бэлтгэл ерөнхийдөө сайн байгаа. Тийм. За тэгвэл харъя. Амжилт хүсье. За баярлалаа. Цонхон дээр суусан ялааны болонд эн хонгор минь хөө цочоо нисэхэн түүрэг Тоо сонирхолтой байх шүү. Гоё юм чих дүүрэн сонсогч тэ. хонгор минь За ямар мэргэжилтэй вэ? Маркетингийн менежер мэргэжилт. Маркетингийн менежер. За за. Гэр бүлтэй хүүхэдтэй юу? Баггүй. Рокет яасан. Ер нь бол хизээ хүүхэдтэй болъё гэж боддог бай. За. Яасан яасан яасан. Тэр ямар хамаа байна. 27 8 хүрч иж гэж бодож. За. За за. Яг ямар зорилготой энэ шоунд оролцох болов? А зорилго нь гэх юм бол нэгт юудгийг өөрийнхөө бас юудгийг чадварыг нэмэгдүүлэх те энэ хэмжээнд орснороо надаа илүү их туршлага болох учраас бас нэгдүгээр тийм ба, хоёрдугаар гэх юм бол Монгол ардын урлаг хүмүүс жоохон орчин үе тийшээ хандаад Маркетингтэй ярьж байна л да. Аа за за. Мэргэжлийн давуу талыг ашиглаж. Маркетинг байна шүү дээ. Бас хүмүүс энийг мэдрүүлэхийн тулд орж байгаа. За. Одоо бусад шүүгч нарын саналыг сонсъё. Чоках. Маш гайхалтай байлаа. Баярлалаа. Яг таны насны үзэгчид миний ард суугаад цонхон дээр суусан ялаа гэдэг ардын дууны нэрийг хэлэхэд инээж байна. Тэгэхээр та тэр дууг дуулж байна. Үзүүлсэн дээ. Дуулаад үзүүлсэн. Энэ хоёр ялгаа бол маш ихийг өгүүлж байна. Танд баяр хүргэе. Баярлалаа. Монголчууд югаараа одоо онцлог ард түмэн гэж яг л энэ багхгүй. Чи бол дуучин хүн биш. Маркетинг мэргэжилтэй гэсэн тий. А гэтэл бүгдээрээ дуучин ард түмэн гэдгийг чи яг энэ шоугаар бидэнд баталж өглөө гэж бодож байна. За. Одоо хамгийн чухал өмч те. Тэнцэх тэнцэх үгээ үзнэ. Чокахаас эхлэе ямар ч байсан. 100% тэнцсэн. Баярлалаа. Үндэсийнхээ өв соёлыг мартуулахгүй байхад үлгэр жишээ болж явааг тань маш томоор үнэлж тэнцлээ. Маш их баярлалаа. Ганцхан үндэсний гэд бас яваад иж болохгүй. Туйлширна тийм үү? А гэхдээ бидний үндэсний юмд үнэхээр туйлшрахаас өөр аргагүй юм байдаг байхгүй юу? Энэ гоо сайхан байдаг тийм үү? Тэр гоо сайхныг бол чиний хоолой яалтчгүй гаргаж чадна. Миний хувьд тэнцлээ. Баярлалаа. Одоогийн залуучуудын одоо энэ тэнэг тэнэг залуучуудын төлөөлөл болсон миний бие болон энэ ч сууж байгаа зарим нэгэн залуучуудыг соён гэгэрүүлсэн танд баярлалаа. Дөрөв тэнцлээ баяр хүргэе. Маш их баярлалаа. Гоё яа гоё. Бас үнээр маркетингийг ашиглаж чадчих шүү. Бас ярьж хөргөн бас зүг лэжгүй шүү. За за.